Үзэгчтэй хүнд бид үргэлжлээд хэрэгцээт мэдээллүүдийг хүргэж байдаг. За энэ удаа гэх юм бол гоё амьдрал эмнэлгээ танилцуулах гэж байгаа маа. За урд урд өмнөх дугаараар бол ерөөхдөө гоё амьдрал эмнэлгийнхаа мэдээллүүдийг хүргэж байсан. Тусгай талбар маань бол мэдээж монголчуудынхаа эрүүл мэндийнхээ маань зогсож байдаг айл гэрт тулгарч буй архитал гэдэг энэхүү бодлолтыг бол мэдээж арилгах таны гэр бүлийг үргэлжлээд аз жаргалтай сайхан амьдрах тэр бүхэл зөвх амьдралын хэмнэлгийг бол олгож байдаг юм хамт олон байгаа юм шүү. Тэгэхээр энэ удаа гэх юм бол би танд дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх гэж байгаа юм. Ингээд мэдээллийг хүлээ авно. Гой амьдрал эмнэлэг нь архин донтох өвчнийг эрт илрүүлэх. Энэхүү өвчнөд өртсөн хүмүүс сэтгэл зүйн зөвлөгөө, сургалт, ховско дэмжлэгийг тавдах жилдээ чанартай, үр өгөөчтэй явуулж байгаа туршлагатай хамт олон юм. Гой амьдрал эмнэлгийн урилгаар Оросын холбооны улсаас сэтгэц наркологийн хэмж, сэтгэл засалж, воронцов эмч ирж архинаас гаргах ховско дэмжлэгийг хийж байгаа. 1982 оноос хойш Эрдэмтэн Довженкогийн патентаар воронцов эмч ховско дэмжлэгийг хийж байгаа. Сайн бацхан уу? Би Оросоос ирсэн сэтгэл зүйн эмчээ. Та бүхэнд архинаас гарах кодлох эмчилгээг хийх болно. За энэхүү эмчилгээг 1982 оноос Орос оронд патентлагдсан аргаар хэрэгжүүлж эхэлсэн юм. Үр дүнгийн хувьд 98% байдаг аа. Энэ аргаар архины эмчилгээг хийлгэсэн хүмүүс архийг огтуух хүсэлгүй болдог. Өөрөөр хэлбэл уурга тархинд нь маш хүчтэй нөлөөлдөг юм. Эмчилгээ хийлгэсний дараагаар архихгүй эрүүл сарвал амьдралаар амьдарч чаддаг кодлогдсон хүн маань арх хэрэглэх ямар ч хүсэлгүй болдог юм. Нэг ёсондоо архинаас бүрэн салж байгаа гэсэн үг. Хамгийн гол нь төрөл садан юм уу хин нэг нь бус өөрөө эмчлүүлэх чинь хүсэлтэй байх хэрэгтэй. Хэрвээ тийм байвал эмчилгээний үр дүн маш сайн өндөр байдаг юм аа. Гой амьдрал эмнэлэг маань ховс эмшээ хийдэг байгаа. А энэ ховс эмшээ гэдэг маань анхаарлын төвшөнд хөнгөн хэлбэрийн завсрын байдалд оруулж тухайн хүний сэтгэл зүйн төвшөнд болон далд хумсрын төвшөнд нөлөөлж эрүүл амьдрах одоо зориг чиглэлтэй болгох эрүүл дадал зуршилтай болох зорилгоор хийж байгаа эмшээ байгаа. А энэ эмшгээ бол бодит шууд одоо бодит үр дүн үзүүлдэг ийм эмшгээ. А энэ эмшгээнд орохын тулд тодорхой хугацаанд уухгүй сэтгэл зүйгээ бэлдэх, биеэ бэлдэх гэдэг юм шаардлагыг хангах ёстой байдаг учраас та яаравчлан ирж манай эмнэлэг дээр ирж уулзаад бүртгэлээ хийх хэрэгтэй. За манай эмнэлэг маань гэр бүл, үйлчлүүлэгч, эмнэлэг гэсэн ийм гурван холбоотойгоор ажиллаж тухайн хүнийг эрүүл амьдрахад нь бас залж чиглүүлж өгдөг. Хүн ер нь өөригөө архин донт хүчтэй болсон байна. Би донтоод байна гэдгийг ерөөсөө ойлгож мэдтгүү. Би архичин болчихоогүй байна гэж явсаар хагаад одоо маш их цаг хугацааг алдсан байж байгаа. Тэгэхээр өөрийгөө тодорхой хэмжээгээр уугаад байна гэдгийг ойлгосон. Энэ бол буруу асуудал шүү гэдгийг мэдэрсэн. Хинч одоо энэ нэмшгэнд бол хамрагдаж болно. А энэ нэмшгийг маань Оросын холбооны улсаас Александр Леонидович Воронцов гэдэг одоо ийм наркологийн эмч, сэтгэл зүйч, сэтгэл засалж эмч маань ирж энэ нэмшгийг хийдэг байгаа. Ховс код эмчилгээ нь ямар нэгэн энтерэ хэрэглэхгүй. Урт удаан хугацаа шаардлагагүйгээрээ онцлогтой эмчилгээ. Тухайн хүн архинд донтох өвчний хэддгээр үе шатанд орсон нь хамаарахгүйгээр ухамсарт ижил төвшөнд нөлөөлж арх уух дур хүслийг дарж өгдөг өндөр үр дүнтэй эмчилгээ юм. Би одоо 20 жил арх ууж ирсэн л та. Тэгээд энэ одоо нэг эсфрал тэгээд тэр алхаал энэ төр гэдэг юмнууд агих уугаад тэгээд нэг илгнээс өтүүлэх энэ төр гэдэг эмчилгээ гэдэг тэр мэрэгөр ягаад сүүлдээ бүр эмчилгээ хийгээд хар чинь үр дүнгийн юм очинд бүр архинд оруулдаг. Тэгэл бүр 7-8 хоногаар бүр сараар бүр ингэж нэг архиа уугаад гэртэ орж байгаа 2-3 хоног ууд чинь нэг архиа уумаас одоо эргэл гараад архиа уугаал Москва яваад тэгэл энэ архины эмчилгээнд тэр гифтнүүцэн аргаар тэр орсон ховсдогч эмч гифтнүүцэн аргаар тэр эмчилгээнд ороод нэг 25-30 минут болдох юм билээ. Тэгээд тэр орчлогч нь болохоор ингэж хүнд ийм арх инхэд гэдэг тийм тарих ингэж үүсчдэг гэний юмд нь. Тэгээд тэрийг ингэ ховсын аргаар унтуулаад кодлчих жоо гэдэг юм билээ. Тэгээд яг жилийн сонгодог юм байлээ. 1 жил, 3 жил, 5 жил, 10 жил аль өөр нь хийхгүй. Би тэгээд ирсэн шүү дээ. 20 жил арх утсан. Би шинэ 50 хүрч байгаа шүү. Тэгээ ямар сайндаа би ерөөсө 10 жилийн хийлгэж гэдэг. 10 жилийн хийлгэсэн. Тэгээ одоо нэг ингээд энэ компанид ороод 3 жил ажиллаж байна. Тэгээ нэг цалин мөнгө уусан ч гэсэн одоо уучих гэдэг өөр ерөөсө айж юм уу. Ар гэрч гэсэн бас өөр юм шүү дээ. Нэг их ч үр хөвгөл төрөл хөндлөхөй байлаа. Ахтын үрэл цухтааж байгаа юм чи. Үзэгч та бүхэндээ бид гоё амьдрал эмнэлгийг танилцуулж байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн яг одоо бас энэхүү эмнэлэг дээр очиж эмчилгээ хийлгэе гэж сонирхож байж магадгүй. Тэгэхээр та бүхэн урд өмнө хэдэн жил арх уух, ямар төрлийн эмчилгээ хийх, хэр зэрэг уудаг нь бол огт хамааралгүй. Энэхүү эмчилгээнд орсноор үзэгч та бүхэн бол маш хурдан хугацаанд бодит үр дүнг мэдрэн арх гэх энэхүү амьдралын хорт нэгэн зуршлаасаа салах тийм сайхан боломжийг гоё амьдралын эмнэлгийн хамт олон маань олгож байгаа юм. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бид гоё амьдрал эмнэлгийнхаа мэдээллүүдийг хүргэлээ.
мэдээлэл авах гэж байгаа дэлгэсэн доор гарч хаяг болоод туцаад дөр холбогдорой. Ирэх үеийн та бүхний гоё амьдрал эмнэлгийн хамт олон маань урьж байгаа маа. За гоё амьдрал эмнэлэг маань бол аль бийсний нэг хаягтай байна. Энэ бол Сапорг автобусны буудлын баруун хажууд Солонго 49-6 давхар 604 тоотой байрлаж байгаа юм шүү. Ингээд архит буюу за энэ хүү нуу зуршлуудыг хаяхыг хүсэж байгаа бодит үр дүн мэдрэхийг хүсэн хүн бүхний өмнө гоё амьдрал эмнэлгийн хувьд алга болж ийм нэлээд байгаа.